Сайн байцгаана уу? Солонгосын эрүүл мэндийн MDK байгууллагаас мэдчилж байна. Манай байгууллага сонсогчдын сонирхсон олон асуултанд хариулт өгөх Солонгосын тэргүүлэх эмнэлгийн эмч нартай хийсэн ярилцлага Эмжил радиогоор даваа гараг бүрийн 18 цаг 15 минутаас сонсогч та бүхэнд хүргэж байна. Сайн байна уу сонсогчдоо. Манай радиотай хамтдаа байгаа нийт Монгол ахын дүүс та бүхэндээ энэ оройн мэндийг хүргэж байна. 7 хоног бүрийн даваа гарагийн орой 18 цаг 15 минутанд сонсогч та бүхэнд хүрдэг зочин эмч нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн болсон билээ. Манай нэвтрүүлгийн хамт олон Сөүл хотын Апгужон дүүрэгт байрлах JK гоо сайхны эмнэлэгт хүрэлцэн ирээд байна. Өнөөдрийн зочин эмчээр тус эмнэлгийн гоо сайхны мэс заслын эмч Пэ Жүнсон эмч урагдсан оролцож байгаа лээ. Удахгүй та бүхэндээ гоо сайхны талаар сонирхолтой ярилцлагыг хүргэх болно. Манай радиогоос Сөүл хотод үйл ажиллагаа явуулж буй MDK эрүүл мэндийн мэдээллийн төвтэй хамтран 7 хоногийн зочин эмч нэвтрүүлгийг хүргээд аль хэдийн 2 сарыг артаа үтсэн байна. Өнөөдөр сонсогч та бүхэндээ 9 дэх дугаараа бэлтгэн хүргэх гэж байгаадаа баяртай байна. Ярилцлага эхлэхээс өмнө сонсогч та бүхэндээ Пэ Жүнсон эмчийнхаа товч танилцуулгыг хүргэх нь зөв байхаа гэж ингэж бодож байна. За Пэ Жүнсон эмч маань Католик их сургуулийн анагаах ухааны сургуулийг гоо сайхны мэс заслын ангиар төгсөж Католик их сургуулийн дэргэдэх Сөүл суммуу эмнэлэгт дагалдан эмч Эрстонто дүүргээд тус эмнэлгийн гоо сайхны дасгийн мэрэгжлийн эмчээр ажиллаж байсан ийм туршлагатай эмч байна. Мөн олон улсын гоо сайхны мэс заслын холбооны үндсэн гишүүн, Бүгд найрамдах Солонгос улсын гоо сайхны мэс заслын холбооны үндсэн гишүүн, одоогоор JK гоо сайхны эмнэлэгт мэс заслын эмчээр ажиллаж байгаа залуухан эмчийг өнөөдөр та бүхэнтэйгээ уулзуулахад бэлэн боллоо. Өнөөдрийн урагдсан эмч маань гоо сайхны мэс заслын эмч учраас мэдээж бидний ярилцлага гоо сайхан гоо үзэсгэлэнгийн талаар дэлгэрэнгүй ярих нь тодорхой байхаа гэж бодож байна. Мэдээж гоо сайхан гэхээр ерөнхий өргөн ойлголт тиймээс өнөөдрийн ярилцлагын сэдвээ нүүрний үрчлээний эсрэг гоо сайхан гэсэн сэдвээр бэлтгэлээ. Өнгөрсөн 1 сарын турш буюу илэг, ходоод, эмэгтэйчүүд улаан хоолой Уушигны хор тавдар гэсэн 4 дугаараа Жисэм хор тавдрын эмнэлгээс бэлтгэн хүргэсэн билээ. Магадгүй сонсож амжаагүй сонсогчд маань MJ радиогийн зочин эмч булан руу орж дахин сонсох боломжтой юм шүү гэдэг мэдээлэл өгөх нь зөв байхаа гэж бодож байна. JK гоо сайхны эмнэлгээс сүүлийн үед эмэгтэйчүүдийн хамгийн их санаа тавьж буй репитинг буюу үрчлээний эсрэг гоо сайхан гэсэн сэдвээр 2 дугаар бэлтгэн хүргэх төлөвлөгөөтэй байгаа гэдгийг дуулгахад таатай байна. Үрчлээ арьс арчилгааны талаар санаа зовж буй олон эмэгтэйчүүдэд орчин үеийн шинэлэг арьс арчилгааны аргын талаарх мэдээллийг хүргэх болно. За ингээд ярилцлага эхлэе. 선생님 안녕하십니까? 네, 안녕하세요. 네, 오랫동안 몽골어로 혼자 얘기해서 심심하셨죠? 아니요, 되게 흥미로웠습니다. 네, 지금 이 시간에 MJ 라디오를 듣고 있는 몽골 청취자들에게 인사 말씀 부탁드립니다. 안녕하세요. 저는 JK 성형외과 배준성 원장이라고 합니다. 저는 주로 안티에이징을 담당하고 있고요. 많은 몽고 분들께서 저희 병원에 오시면 제가 최선을 다해서 젊어질 수 있도록 노력하겠습니다. 감사합니다. 네, 알겠습니다. эмчтэй одоо MJ радиог хүлээн аван сонсож байгаа нийт сонсогчд хандад та одоо эмчилгээ дэвшүүлнэ үү гэсэн хүсэлтийг тавилаа. Тэгэхээр Пэ Жүнсон эмч маань сайн байна уу? JK гоо сайхны эмнэлэгт мэс заслын эмчээр ажиллаж байгаа Пэ Жүнсон эмч байна. За тэгэхээр энэ эмнэлэгт голчлон антиэйжин буюу одоо арьсны үрчлээг арилгах таталт хийх энэ чиглэлийг хариуцсан эмчилгээ хийдэг эмч байна. За тэгээ олон Монгол одоо хүмүүс манай эмнэлгийг зориод ирээд одоо ирэх юм бол би бол чадах чинээгээр одоо эмчилгээ хийж хичээх болно. Баярлалаа гэсэн юм гэж одоо эмчилгээ төвшүүллээ. 오늘은 리피팅 성형이라는 주제로 이야기를 좀 나눠보려고 하는데요. 네. 안티에이징 성형 대표하는 키워드는 눈이라고 합니다. 정말 안티에이징 눈 성형만으로 어려 보이는 동안 외모로 거듭날 수 있을까요? 네, 사실 저희가 얼굴을 처음 볼 때 눈을 가장 먼저 보기 때문에 눈이 차지하는 비중이 상당히 큽니다. 네. 그래서 흔히들 노화를 느끼실 때 눈에 대한 노화를 가장 먼저 느끼십니다. 그래서 눈 주변에
노화에 대한 노화가 일어난 부분들을 계산해 주면은 그 부분만으로도 상당히 젊어지는 모습을 얻을 수 있으실 겁니다. 예. Эмчтэй тавьсан эхний асуулт маань за одоо хөгшрөлтийн эсрэг одоо гоо сайхныг төлөөлөх түлхүүр нь бол нүд гэж ингэж хэлдэг тий нүд гэж юу ярьдаг. Энэ утгаараа эмчтэй тавьсан асуулт маань бол одоо үнэхээр нүдний өвчлөлийг одоо засах гоо сайхнаар тий залуу харагдах боломжтой юу гэсэн асуултаар одоо өнөөдөр ярилцлага эхлүүллээ. Эмч маань бол дараах хариултыг өглөө л дөө. За тэгэхээр ер нь бол одоо хүнтэй ингээд уулзахад хамгийн түрүүнд бол одоо нүдийг нь хардгаа тий. Тэгэхээр нүд бол маш чухал байдаг. Мөн бас одоо хүн нас явахын хэрээр ерөөсө хамгийн түрүүнд нүдэнд өвчлөө суудгаа. Тийм болохоор нүдний өвчлөөг арилгах нь бол яалтчгүй одоо хүнийг залуу харагдуулна гэсэн ийм хариулт ингээд өгч байна. 특히 눈 아래쪽 부분의 노화가 사실 나이가 들어 보이게 하는데 큰 역할을 하기 때문에 네. 이 하안검 수술이 중년분들에게 가장 적합하다고 생각합니다. 네. 특히 40대나 50대 중에 피부 탄력이 떨어지고 눈 밑 지방 주머니까지 이렇게 불룩해지면 다크서클처럼 이렇게 보이게 되고 피부까지 더 심하게 처지게 되는 경우는 저희가 하안검 수술을 통해서 좋은 결과를 보여드릴 수 있습니다. 네. За тэгэхээр ер нь бол одоо хүний нүд бол хамгийн түрүүнд те өвчлөлттэйгээ хамгийн түрүүнд одоо өвчлөлтөх юм боломжтой байдгаа гэж эмч маань бол хэлсэн. За тэгэхээр нүдтэй бол нүдний доод завх бол хамгийн одоо их өвчлөлттэй гэж эмч маань бол ярьж байна л да. За тийм болохоор нүдний одоо доод завхны өвчлөлийг засах те гоо сайхны хагалгаа нь бол одоо дунд насны эмэгтэйчүүдэд хамгийн тохиромжтой арга юм аа гэж ингэж ярьж байна. За тэгэхээр дунд насны эмэгтэйчүүд гэдэгт нь одоо 40-с 50 наснд тий насныхан ерөнхийдөө бол 40-с 50 нас орчим 40-с 50 настай одоо хүмүүсийн хувьд бол булчингийн булчин нь одоо сулдарч тий нүдний доод завх одоо бүлцэн их юм уу тий хавцсан юм шиг одоо унжих ч юм уу тий хар зураас гарснаар одоо хөгшин харагддаг ер нь бол. Тэгэхээр ингэснээр одоо ерөнхийдөө нүрээрээ бол тий нүд л одоо өвчлөлттэй хөгшин харагдах юм бол одоо нүүр бол тэрчгээрээ бас хөгшин харагдах зэрэг ийм одоо асуудлууд бол байдгаа. Тэгэхээр энэ тохиолдолд бол нүдний одоо доод завхны өвчлөлтөө засах гоо сайхан буюу одоо солонгосоор бол хаанком гэж ингэж нэрлэдэг байгаа. За энэ одоо хагалгааг дунд насныханд одоо хийх нь бол маш үр дүнтэй байдгаа гэж ингэж эмч мэн бол ярьж байна. За тэгэхээр ялангуяа одоо Монгол улс шиг одоо цагаагаар нь эрсдэс уур амьсгалтай орны хүмүүсийн хувьд те нүд орчмоор бол асар их өвчлөлөө суудаг шүү дээ. Тэгэхээр залуухан харагдъя гэвэл одоо те нүдний доод завхны одоо өвчлөлийг засах ийм гоо сайхны хагалгааны арга бас байна гэдгийг бүсгүйчүүд маань бас санахад илүүдэхгүй баха. 선생님, 하안검 수술 말고 눈 밑을 개선할 방법에도 있을까요? 일반적으로 이상적인 그런 아래 눈꺼풀의 그런 모습은 네. 옆에서 봤을 때 눈꺼풀 바로 밑에 애교살이라고 하는 약간의 볼륨이 있고 네. 그 밑부분을 해서 뺨까지 부드럽게 이렇게 이어지는 그런 커브가 있는데 네. 나이가 드시게 되면은 눈 밑에 있는 지방이 튀어나오면서 불룩해지고 상대적으로 아랫부분은 이렇게 꺼지게 됩니다. 네. 그리고 눈 주변에 피부가 늘어지면서 잔주름이 많이 생기게 되죠. 네. 예, 그래서 이런 부분을 증상에 따라서 저희가 다양한 방법을 통해서 교정을 해드리게 됩니다. 네. 예, 첫 번째로 만약에 지방만 이렇게 불룩하게 튀어나온 경우에는 네. 지방만 그냥 빼주면 되고요. 네. 지방모도 튀어나와 있는데 눈 밑에 이렇게 꺼진 부분이 심하게 되면은 저희가 튀어나온 지방을 꺼진 부분에 이렇게 밀어 넣어서 재배치를 해서 평평하게 만들어주게 됩니다. 네. 하지만 피부나 근육까지 완전히 많이 이렇게 늘어나신 분들은 그런 지방만 이렇게 조작을 해서는 안 되고 앞에서 말씀드린 그런 지방을 이렇게 펴주면서 더불어 늘어난 근육과 피부도 이렇게 당겨서 올려주면 좀 더 좋은 효과를 낼 수 있습니다. 네, 알겠습니다. За эмчээсээ бол те одоо дараагийн тавьсан асуулт маань бол хагалгаанаас өөрөөр одоо засах арга байдаг уу гэж ингэж асуусан байгаа. За ер нь бол нүдний доортлын өвчлөлийг бол те хаанком буюу одоо нүдний доод завхны өвчлөлөө засахын мэс заслын
аргаар бол те эмчил одоо гоо сайханд бол хөвчлэн энэ аргыг хэрэгэлдэг гэсэн те. Тэгэхээр энээс өөр аргаар бас одоо хүчлээг арилгах юм боломж байдгүй гэсэн юм асуултыг үл тавьсан. За тэгэхээр эмч маань бол ингэж хариулж байна л да. Ер нь бол одоо хүний хамгийн зөв төрөх бол те их зурдаас нь харахад нүдний доод цавх тодорхой хэмжээгээр бол зөв байрлалтайгаар те жоохон одоо ингэ бүлцээсэн те нүдний доотлын завхул те нэг жоохон бүлцгэр жоохон ингэ наашаана бүлцгээд гараад ирсэн байдаг шүү дээ те. Гэхдээ тэр нь бол зөв төрхтөө зөв чанга харагддаг. Гэтэл бас яваад ирэхээр болохоор тэр бүлцгэрийн доохон талд бол те бүр одоо ийм уутан цар үүсдэг гэж байна л да. За тэгэхээр ихэнх одоо дунд насны хүмүүсийн хөшрөлтөөс үүдэлтэй те завхны доод талд энэ уутан цар үүсч нүдний одоо үзүүр хэсэг нь бол тийм үндсэн хэлбэртэй болтгоо гэж байна л да. Өвчлөөтэд энэ тохиолдолд бол одоо доод завхны өөхийг тарааж өгөх юм уу те мессажлаар одоо мессажлбараар одоо энэ бүлцээсэн өөхийг нь авах юм уу те тэгшилж өгөх юм уу энэ одоо аргууд бол байдгаа энэ аргуудаар бол шийдэж өгдөг. Гэвч одоо нас ахих тусам энэ үзэгдэл дахиад давтагдана те насны ирэхээр одоо хөгшрөлтийг үл бид нэр зогсоож чадахгүй шүү дээ. Тийм учраас энэ үзэгдэл бол дахиад давтагддаг. Тэгэхээр энэ аргатай хамт хослуулаад одоо булчин буюу арсыг нь одоо татаж өгөх энэ аргыг одоо давхар одоо хийх нь бол илүү үр дүнтэй байдгаа гэж ингэж ярьж байна. За энэ арга нь бол нүдний одоо доод завхийг засах одоо мэс заслын арга юм аа гэж ингэж юмч маань ярьлаа. Нээсэн 하안검 수술을 하는 거 정확하게 어떤 수술인가요? 그 하안검 수술이라는 것은 이제 아까 처음에 말씀드렸다시피 그 증상에 따라서 세 가지 종류로 나눠집니다. 네. 크게는 피부에 절개를 하느냐, 아니면 그 눈 안쪽에 있는 결막을 절개하느냐, 네. 거기에 따라서 나누게 되고요. 네. 그 증상에 따라서 저희가 수술을 달리하게 됩니다. 네. 예를 들어서 지방만 나와 있던 경우는 눈 안쪽에 결막을 절개하고 네. 지방을 빼주면 되고요. 네. 그 다음에 눈물고랑까지 깊게 있는 경우는 또 눈 안쪽에 결막을 절개하고 지방을 그 밑으로 이렇게 펴가지고 재배치해주게 되고요. 그 다음에 피부나 근육까지 완전히 늘어난 경우에는 노화가 심한 경우겠죠. 그 경우에는 피부 절개를 통해서 지방을 펴주고 근육과 그 피부를 잘라주게 됩니다. 그래서 증상에 따라서 저희가 세 가지 수술을 권해드리게 되고 가능하면 최소한의 조작으로 최대 효과를 낼 수 있게끔 해드리고 있습니다. 네. илүү тодруулах үүднээс доод завхны одоо өвчлөөд гоо сайхны мэс засал гэдэг маань одоо яг ямар аргалгаа юм бэ гэж ингэж асуулаа. За магадгүй одоо сонсогчд маань ч гэсэндээ бас сонирхож байгаа хаа гэж ингэж бодож байна. За эмч маань тайлбарлахдаа бол тухайн одоо тухайн хүний өвчлөөний одоо байдлаас шалтгаалаад бид нар энэ доод завхны одоо өвчлөөг арилгахын хаалгааг бол 3 янзаар хийдгээ гэж эмч маань ярьлаа. Тэгэхээр айхтрыг өвчигээгүй тохиолдолд бол хөнкөөн зүсэлт хийгээд одоо өөхийг нь тэгшлэх энэ аргаар бол одоо бид нар өвчлөөг нь бол арилгадаг. За мөн нэлээ одоо бас өвчлөөцсөн байх юм бол зүсэлт хийгээд тодорхой хэмжээгээр арсыг нь аваад тэгээд бас өөхийг нь засах энэ одоо аргаар бол гоо сайхны мессежлбар бол хийдэг. За 3 дахь арга нь бол бүр одоо их өвчлөгдсөн тохиолдолд бол нүдний доод одоо сормуулсанд нь зүсэлт хийгээд арсыг нь одоо тодорхой хэмжээнд бол зүсэж аваад тэгээд булчинтаа нь бол хамттан татаж одоо ойдог ийм аргаар хийдгээ. За тэгэхээр бид нар бол одоо хамгийн бага зүсэлттэйгээр хамгийн их үр дүнтэй гоо сайхны мэс застыг хийхин төлөө бол бид нар бол хичээж ажиллагаа гэж ингэж байна л ярьлаа. 네, 선생님. 그러면 수술 후에 치료 및 회복 기간이 어떻게 되나요? 궁금해서. 예, 먼저 그 피부를 절개하는 경우에는 실밥을 뽑아야 됩니다. 그래서 수술 후 4일째 실밥을 제거하게 되고요. 2주 정도가 지나면 웬만한 멍과 붓기가 회복하게 됩니다. 하지만 이제 아주 중요한 모임에 가시거나 그럴 경우에는 한 달 정도 소요가 된다고 말씀드릴 수 있습니다. 네. 하지만 보통 수술 후 2주 정도 지나면 충분히 화장을 할 수 있기 때문에 약간의 멍이나 흉터 같은 거는
충분히 커버를 할 수 있으시고요. 네. 또 2주 정도 지나면은 뭐 일상생활을 하는 데는 전혀 문제가 없다고 말씀드릴 수 있습니다. 네. За ингээд одоо нэгэнт одоо хагалгааны тэ явцын талаар бол асуусан болохоор энэ асуултыг бас мөн тавихгүй байж болохгүй хаа гэж ингэж бодож байна. Ингээд хагалгаа хийлгэсний дараа ер нь хэр хурдан идэгрэх вэ тэ ямар хугацаанд одоо ямар хугацаа шаардлагатай байдаг вэ гэсэн юм асуултыг бол эмчтэй тавьсан байгаа. За тэгэхээр эмч маань бол юу гэж хэлж байгаа нөхөр доод зохины одоо хагалгааг одоо тэ зүсэлт хийсэн тохиолдолд бол 4 хоногийн дараа бол оёдлын утсыг нь бол одоо авдгаа гэж байна. За 2-7 хоног өнгөрөхөд бол тэ хирургийн одоо хөхрөлт ч юм уу хавдалт нь тэ буусан байдаг ч чухал одоо уулзалт цуглаанд очиход бол бас мэдэгдэхэр байдгаа. Тэгэхээр ямар ч шинж тэмдэг мэдэгдэхэргүй тэ одоо хаалгаа хийсэн гэж мэдэгдэхэргүй ийм болоход бол 1 сар гэсэн ийм хугацаа зарцуулагддаг. Гэвч одоо 2-7 хоногийн дараанаас бол тэ нүүр бодолт хийхэд бол одоо хирургийн одоо сорив хөхрөлт энтер нь бол дарагдчихдаг учраас өдөр тутмын амьдралд те ажил төрөлдөө явахд бол нэг хайхтар асуудал бол гарахгүй гэж ингэж тайлбарлаж байна. 선생님, 중년 분들이 안티에이징 수술을 받기 전에 뭐 주의해야 할 그런 점이 있나요? 네, 그 나이가 들면은 얼굴만 이렇게 늙는 게 아니라 몸도 늙기 때문에 중년 분들의 경우 대부분 많은 분들이 내과적인 질환을 동반하고 있는 분들이 많이 있습니다. 그래서 어차피 이게 건강한 하게 이제 수술하는 거기 때문에 만족스러운 수술 결과를 위해서는 수술하기 전에 당뇨나 고혈압 등의 가지고 계시는 내과 질환에 대한 그 담당의와의 상담이 이제 먼저 우선돼야 됩니다. 또한 이제 아스피린이나 항응고제 같은 경우는 수술 후 출혈 등의 문제를 이제 일으킬 수 있기 때문에 이러한 것들을 예방하기 위해서 수술 최소한 일주일 전부터 그런 약들을 이제 드시는 걸 중단하는 것이 좋습니다. 또 뭐 이런 것들 역시 그 담당하시는 전문의 선생님과 충분한 상담을 통해서 적당한 이게 조치를 취하는 것이 좋습니다. 네, 선생님도 더 궁금해서 물론 뭐 환자분들에게 수술 전에는 뭐 이렇게 잘 알려주시지만 수술 중에 뭐 여러 가지 뭐 이런 문제가 또 생긴 경우가 있었어요? 이제 대부분 이제 수술을 하시고 나면은 이제 특별한 문제 없이 회복되시는데요. 어떤 수술이든지 이제 부작용이 없는 수술은 없습니다. 그리고 설사 1000명 중에 1명 정도 부작용이 나타난다 하더라도 그게 본인한테 나타나면 본인은 100%가 된다고 느껴지시기 때문에 충분하게 수술하기 전에 수술에 대한 설명을 듣는 것이 또한 되게 중요합니다. 특히 이제 어떤 수술이든지 수술했을 때 어떤 출혈이 생긴다든지 그다음에 뭐 감염이 생긴다든지 수술 후 흉터가 생긴다든지 이런 것들은 이게 가장 우리가 고려해야 될 점입니다. 그래서 이러한 것들을 최소한으로 발생시키기 위해서 처음에 말씀드렸던 것처럼 내과적 질환이 있을 때 이에 대한 기본적인 조치를 해야 되고, 두 번째로 약 드시는 거, 그다음에 특별하게 복용하고 계시는 여러 가지 음식들이라든지 뭐 비타민이라든지 이런 거에 대한 사전에 저희가 정보를 알면은 거기에 대한 충분한 예방을 하실 수가 있습니다. 네, 알겠습니다. За тэгэхээр өнөөдөр одоо бидний ярилцлагыг сонсож буй ялангуяа одоо дунд насны эмэгтэйчүүд те эрчүүд ч бас байж болно. Хагалгаа хийх юмсан гэсэн бодолтой одоо сууж байгаа болов уу гэж ингэж бодож байна. Ягаад вэ гэхээр дунд насныханд бол хамгийн ихээр те өвчлээ гэдэг асуудал те ялангуяа арсны одоо хөгшрөлт, унжилт гэдэг асуудал бол их байдаг учраас магадгүй одоо бидний ярилцлагыг сонсоод энэ асуудлаас одоо ингээд хагалгаа хийгээд салчих юмсан гэсэн ийм хүсэлтэй хүмүүс бас байгаа хаа гэж ингэж бодож байна. Тиймээс бол эмчээсээ одоо дунд насныхан хөгшрөлтийн эсрэг те өвчлөлийн арилгахын хагалгаанд орохоосоо өмнө те юуг анхаарах шаардлагатай вэ гэсэн ийм асуултыг бол тавилаа. За тэгэхээр эмч маань бол ингэж хариулж байна л да. Ер нь бол одоо
дунд насныханд те 40-50 насныхныг хэлж байгаа. Тэгэхээр эдгээр насны хүмүүсийн хувьд бол те нүүрээрээ л одоо зөвхөн хөгшрөх биш. Ерөнхийдөө биеийн нас хөгшрөлт ингээд аль хэдийн явагдсан тийм явцтай байдаг учраас дотортой холбоотой те янз бүрийн өвчнүүдтэй байх одоо их боломжтой байдаг л гэж байна л да. Тэгэхээр тиймээс хаалганыхаа одоо үр дүнгээ сэтгэл ханамжийг одоо авахын тулд те хаалганыхаа өмнө чихрийн шижин болон өндөр даралт зэрэг өөрийнхөө эмчлүүлж буй өвчнийхээ хариуцсан эмчтэй бол одоо сайн зөвлөлт хэрэгтэй гэж байна л да. Ихэнх хүмүүс бол тодорхой хэмжээгээр ямар нэг эмчилгээ ер нь хийлгэж яадаг учраас те мөн одоо цус алтгаас сэргийлээд бол те асприн ч юм уу те эсвэл одоо цус шингэлэгт тийм тэр төрлийн одоо эм тариаг бол 2-7 хоногийн өмнөөс бол хэрэглэхгүй байх нь бол зүгээрээ. Тийм болохоор ер нь бол тэгээд хаалгаа хийлгэж байгаа чиглэлийнхаа одоо мэргэжлийн эмчтэй бол маш сайн зөвлөлдөж мэдээлэл бол авах хэрэгтэй, авах шаардлагатай гэж ингэж эмч маань бол ярьлаа. За тэгэхээр би бас нэмээд юу гэж асуусан бэ гэхээр за мэдээж хэдийгээр бол одоо мэдээж хэрэг бол эмнэлгээс бол тийм эмнэлгийн зүгээс бол юу яана тий хаалгааны өмнө бол асар их одоо анхаарах зүйлсийг бол мэдээж эрийг ноцтойгоор бол хэлж өгч байгаа. Хэдий тийм ч гэсэн хаалгааны үеэр бас ер нь асуудал гардггүй тий одоо тодорхой хэмжээгээр хаалгаа хийж явах явцад одоо асуудал гарч ирсэн юм тохиолдол байгаа юу гэж ингэж асуухад бол ер нь бол ихэнх хүмүүсийн хувьд тий одоо бараг дийлэн хүмүүсийн хувьд бол хаалгаа хийлгэсний дараа нэг айхтар асуудал бол ерөөсөө хаалгааны явцад бол гарч байгаагүй. Ер нь бол нэг айхтар бол ер нь бол гардггүй гэж байна л да. За тэгвэл ямар ч хаалгаа бол ерөөсөө хор уршиггүй те асуудалгүй одоо байна гэж бол бас байхгүй. Тийм болохоор за асуудал гарлаа гэхэд энэ бол одоо 1000 хүнд нэг тохиолдох юм тохиолдлоо гэж ингэж ойлгож болно гэж байна. Тэгэхээр магадгүй тэр 1000 хүнийх нь нэг нь та бас байх боломжтой учраас хаалгаанаас өмнө одоо хаалгаанд орохыг шийдсэн бол хаалгаанаас өмнө бол те одоо мэргэжлийн эмчийн зөвлөгөөг бол маш сайн сонсох хэрэгтэй гэж байна л да. За тэгээд одоо цус алдах, халдвар авах зэрэг те энэ одоо аюулаас бол өөрийнхөө бүрэн үрдэлсэн сэргийлсэн тийм нөхцөл байдлыг бүрдүүлэх хэрэгтэй гэж байна л да. За мөн одоо ямар ууж хэрглэж जैन те ямар хоол идэж ууж जैन ямар витамин хэрглэж जैन гэдгийг бас мэргэжлийн эмчтэй зөвлөлдөж байх нь бол ямар нэгэн одоо аюултай нөхцөл байдлаас өөрийгөө хамгаалах те урьдчилан сэргийлэх ийм нөхцөл боломжийг бүрдүүлж өгт юм аа гэж эмч маань тайлбарлалаа. 선생님 얼굴 피부 젖음의 원인이 무엇일까요? 흔히들 이제 그 지구에 네. 중력이 없다면 사람들은 좀 더 오래 젊게 살 수 있을 거다라는 말이 있거든요. 그러세요? 예, 그래서 가장 큰 원인은 이제 중력이 우리 몸을 잡아당기는 거죠. 그래서 네. 나이가 들수록 오랜 기간 계속 잡아당기는 게 일어나다 보면은 우리 조직이 아래로 처지게 되는 거고요. 네. 두 번째로는 우리가 항상 표정을 짓고 네. 그런 것들이 나이가 들면서 반복적으로 일어나다 보면 얼굴에 주름으로 나타나게 됩니다. 세 번째는 햇빛. 자외선이죠. 네. 그 자외선에 의해서 그 피부가 노화가 되는 게 또한 그 피부가 얇아지고 잔주름이 생기는 큰 원인입니다. 네. 그 외에 흡연 그리고 나이가 들면서 일어나는 여러 가지 호르몬의 변화, 그 다음에 우리 몸에서 일어나는 여러 가지 질병들 이런 것들이 전체적으로 얼굴에 나타나는 노화의 원인이라고 말씀드릴 수 있습니다. 네. дараагийн одоо эмчтэй тавьсан асуулт минь уу те нүүрний одоо арьс унжилт буюу сулралт те одоо энэ өвчлөө эдгээр одоо зүйлүүдийн асуудлын одоо шалтгаан нь одоо юу байдаг юм болоо яагаад одоо энэ арьс ингээ унжаад байдаг юм бол те яагаад нас явах тусам арьс унжаад байдаг юм бол яагаад арьс одоо сулраад байдаг юм бол те яагаад өвчлөө одоо их үсээд байдаг юм бол энэ шалтгааныг та тайлбарлаж өгнө гэсэн юм асуултыг бол тавьсан байгаа. За тэгэхээр эмч маань бол ингэж хариулж байна л да. За дэлхийн татах хүч гэдэг зүйл байхгүй бол одоо хүмүүс их урт удаан амьдрахаар юм аа гэдэг ингэж байна. За тэгэхээр дэлхийн татах хүч гэдэг зүйл бол те яалтчгүй удаан хугацаанд одоо доош нь ингэ татдаг учраас одоо тэрийг дагаад тэр хүний улмаас бол одоо хүний арьс бол бас ингээд унждаг те ер нь бол насны ирэхээр бол те яс цаг хугацааны ирэхээр бол унждаг гэж ингэж ярьж байна. За мөн одоо бас арьсыг хөгшрүүлж те унжуулж байгаа одоо хоёр дахь шалтгаан бол хүмүүс нөгөө одоо өдөр тутмын амьдралдаа ярихдаа ямар нэгэн сэтгэл хөдлөлийг илэрхийлдэг те одоо зуршил байдаг хүмүүсийн нүрэндээ байнга одоо гаргаж идэг одоо шилдэг зарим хүмүүс тухайн өргөдөх ч юм уу те ингээд энэ бүр зуршил болоод байн давтагтаад ахаар энэ бас одоо арьс унжих өвчлөөх энэ шалтгааны бас нэг болж идэг. За 3 дугаарт нь бол яадаг вэ гэхээр нар те нарны одоо туяа бол бас
арьс хөгшрөх, өрчлөөх арьсны одоо энэ сулралтанд бол бас нэг одоо гол шалтгаан болж идэг. За түүний дараа бол мэдээж тамхи татах, тэ мөн одоо гормоны одоо өөрчлөлт, тэ мөн одоо янз бүрийн эмгэг өвчнүүд бол тэ бас энэ арьс хөгшрөлт, унжилт, хүчлээний үед бас шалтгаан болж байдгаа гэж эмч маань бол ярьлаа. 선생님, 절개 리피팅과 비절개 리피팅의 차이점이 무엇일까요? 예, 간단하게 얘기 드리면 네. 절개 리프팅은 피부에 절개를 하는 것이고 네. 비절개 리프팅은 피부에 절개 없이 피부를 당기는 거라고 보시면 됩니다. 네. 그래서 이제 절개를 하는 이유는 우리가 당겼을 때 피부가 너무 많이 남으니까 그걸 잘라내기 위해서 절개를 하는 거고요. 네. 그다음 비절개 리프팅은 잘라낼 필요가 없을 정도로 상태가 심하지 않기 때문에 이제 절개를 안 하는 거고요. 그렇게 네. 이해하시면 편합니다. 네. 그래서 이제 비절개 리프팅은 이제 피부를 당기기 위해서 그 피부 속에다가 절개 없이 주사기로 특수한 실을 여러 개 삽입해서 이제 피부가 처지지 않도록 잡아주게 하는 거고요. 네. 대신에 이제 회복 기간은 짧고 결과는 빨리 나오지만 지속 기간이 좀 짧다는 단점이 있습니다. 네. 그래서 주로 저희가 이제 비교적 젊은 나이에 네. 큰 수술을 원하지 않으신 분들한테 저희가 권하고 있고요. 그 다음에 절개 리프팅 같은 경우는 말 그대로 증상이 좀 심하신 분들, 네. 피부가 막 쭈글쭈글하고 너무 많이 늘어나신 분들, 이런 분들에 대해서 좀 더 드라마틱한 변화를 주기 위해서 네. 권해드리고 있습니다. 네. 예. За тэгэхээр дараагийн одоо эмчтэй тавьсан асуулт маань бол зүсэлттэй одоо үрчлээний одоо зүсэлт хийж үрчлээ арилгах буюу зүсэлтгүй одоо тий үрчлээ арилгах энэ аргын одоо ялгаа нь ямар ялгаатай байд юм бэ? Ямар ялгаа байд юм бэ гэсэн асуултыг тавьсан байгаа. За эмч манууд хэлж байна л да. За довчхон зүгээр энгийн ойлголтоор хэлэх юм бол зүсэлттэй гэдэг нь бол одоо тэр үгнийхээ утгын дагуу тий зүсэлт хийж одоо үрчлээг арилгах гэсэн үг. Зүсэлтгүй гэдэг нь бол ямар нэгэн зүсэлт хийхгүйгээр одоо үрчлээг нь арилгах ийм одоо мистаслын арга юм аа гэж ингэж тайлбарлаж байна. За тэгэхээр яагаад зүсэлттэй мистаслыг хийдэг вэ гэхээр зүсэлт хийгээд арсыг нь татхад бол асар одоо их хэмжээний арс бол татагдаж одоо тий илүү одоо хайчилж авах арс бол татагддаг гэж байна л да. Тийм учраас бол одоо зүсэлттэй тэгэхээр их үрчлээдсэн юм уу эсвэл одоо арсны их үндсэн хүмүүсийн тохиолдолд бол яалтчгүй одоо зүсэлттэй гоо сайхны мистаслыг бол хийх шаардлагатай болдгоо гэж ингэж ярьж байна. За зүсэлтгүй одоо мистаслын тухайд гэх юм бол их хвчлэн одоо залуу хүмүүст те нэг айхтар одоо зөөрн те нэг айхтар одоо хүнд биш те ноцтой биш ийм залуу хүмүүст бол их хвчлэн бид нэр санал болгодог. За тэгэхээр энэ зүсэлтгүй одоо үрчлээ арилгах энэ одоо гоо сайхны мистаслын аргын одоо жоохон сул тал нь бол юу байдаг вэ гэхээр богино хугацаанд те энэ богино хугацаатай байдаг одоо тийм болохоор хөвчлэн залуу хүмүүст бол санал болгодог. Үрчлээ нь одоо гүнзгий ч юм уу те эсвэл арай их үрчлээдсэн ийм хүмүүсийн хувьд бол голцоо одоо зүсэлттэй гоо сайхны мистаслыг бол санал болгож хийдэг. За энэ нь бол одоо тухайн хүнд бол одоо маш их өөрчлөлтийг бол өгөх боломжтой байдгаа гэж ингэж энэ ч мань ярьж байна. 선생님, 그 미니 리프팅이라는 것도 있잖아요. 네네네. 보통 이 미니 리프팅은 어떤 분들이 이 수술을 받을 수 있는 거예요? 이제 미니 리프팅에 대한 이제 그 기본적인 설명이 필요한데요. 네. 미니 리프팅은 간단하게 말씀드리면 절개 리프팅하고 비절개 리프팅의 단점을 보완한 거라고 보시면 됩니다. 딱 가운데 네. 있다고 보시면 네. 됩니다. 즉 비절개 리프팅이 회복 기간은 짧지만 결과가 오래 못 간다. 두 가지 방법이 뭐 장점이나 예. 단점이 다 있으니까. 네네네. 그 중간 부분이라고 보시면 되고요. 네. 그래서 그리고 절개 리프팅은 효과는 좋지만 회복 기간이 좀 오래 걸린다는 그런 단점이 네. 있었거든요. 그래서 네. 저희가 그거를 좀 보완하기 위해서 만들어낸 겁니다. 그래서 조금 증상이 좀 심하시더라도 좀 강한 효과, 좀 오래가는 효과를 내기 원하시는 분들한테 네. 그렇지만 좀 빨리 회복되기를 원하시는 분들한테 저희가 이 방법을 쓰고 있습니다. 오래
결과는 오래 가면서 결과는 오래 가면서 이제 회복 기간은 짧게. 회복 기간이 짧고. 그리고 피부에 어떤 보이는 절개를 원하지 않으시고 이런 분들을 위해서 저희가 이제 개발한 방법이라고 보시면 됩니다. 알겠습니다. За тэгэхээр сүүлийн үед бол одоо мини эрпитин гэдэг зүйлийг бол те одоо мини эрпитин буюу одоо таталт хийж те өвчлөө арилгах энэ одоо аргыг бол хүмүүс их сонирхох болсон. За тэгэхээр энэ одоо яг ямар хүмүүс энэ одоо мессежлбэрийг те энэ хагалгааг одоо хийлэгдэх юм бэ гэж ингэж эмчээс асуухад за энэ бол ерөөхдөө энэний талаар бол бас товчхон тайлбарлах хэрэгтэй байхаа гэдэг юм шиг л да. Тэгэхээр энэ мини эрпитин гэдэг энэ одоо мэс заслын арга бол хагалгааны одоо зүсэлттэй хагалгаа мэс засал болон зүсэлтгүй мэс заслын хоёулаа л одоо сайн буюу сул талтай байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ хоёр аргын одоо сул талгуудыг нь тий илүү одоо сайжруулж өгсөн одоо дундын мессежлбараа гэж ингэж одоо ойлгож болно гэж ингэж тайлбарлаж байна л да. Яагаад вэ гэхээр зүсэлттэй одоо мэс заслын ажилбар нь болохоор сорин үлддэг тий. Сорин удаан хугацаанд одоо сорвтой явдаг. Тэгээд бас эдгэрэх хугацаа нь маш урт 1 сар гэх жишээний тий. 1-3 сар жишээний одоо их урт хугацаа шаарддаг. Мэдээж тэр хэмжээгээр бол үр дүн нь бол урт хугацаанд үр дүнгөө өгдөг. Зүсэлтгүй үрчлээний одоо мэс засал нь болохоор үрчлээг засах мэс засал нь болохоор тийм нүдэнд харагдах одоо тийм зүсэлт энтри одоо сорвч юм уу байхгүй ч гэсэндээ үр дүн нь бол богино хугацаанд байдаг. Тэгэхээр энэ мини эрпитин гэдэг нь бол үр дүн нь удаан хугацаанд таад үр дүнгээ өгөнгөө эдгэрэх одоо хугацаанд богино. Тэгсэн ирнэ арьсанд бол одоо харагдах тийм зүсэлт ч юм уу те сорвч юм уу ийм үлддэггүйгээрээ бол давуу талтай юм аа гэж ингэж юмчмэн тайлбарлалаа. 네, 선생님. 그러면 미니 리프팅 어떤 수술인가 정확하게? 네, 미니 리프팅은 일단 먼저 두피내 머리카락 속에다가 네. 작은 구멍을 냅니다. 네. 그러니까 우리가 실을 잘 고정하기 위해서 한 1cm에서 2cm 정도의 작은 구멍을 낸 다음에 먼저 그 구멍을 이용해서 피부를 조금 이렇게 들어줍니다. 그리고 나서 그 개인에 따라서 좀 다르게 이제 하게 되는데 특수한 이제 실을 이제 개수라든지 뭐 종류는 저희가 상황에 따라 달리 쓰게 되는데 그걸 삽입해서 조직을 당겨준 후에 그 실을 그 절개 부위에 강하게 고정을 해줍니다. 그렇게 하면은 효과도 오래 가고 그 다음에 회복 기간도 작은 구멍만 뚫기 때문에 좀 짧게 걸립니다. 네. За энэ мини эрпитин те ингээд байгаа энэ таталтын одоо энэ таталт хийх энэ одоо мессежлбэр хагалгааны одоо аргын яг энэ яг ямар яаж хийх юм бэ те ямар одоо мессежлбэр юм бэ гэж ингэж тодруулж асуусан байгаа. За тэгэхээр эмч минь бол тайлбарлаж байна л да. Ер нь бол одоо энэ хуйханд те толгойн үсэн дотор хуйханд бол жижиг 1-2 см-ийн одоо нүх гаргаад тэр нүхээрээ бол арьсыг татдаг гэж юм л да. Одоо тэр нүх рүүгээ одоо утас хийгээд тэр утсаараа бол арьсыг татдаг таталт хийдэг ийм арга юм аа гэж байна. Тэгэхээр мэдээж хувь хүний өвчлөөний одоо байдлаас шалтгаалаад ямар төрлийнхийг хийх үү, хідэн одоо утас тавих уу гэдгээ бол тухайн хувь хүн болгон дээр бол өөр байдгаа. Тэр бол хувийн одоо өвчлөөний байдлаас нь шалтгаалаад янз бүр байна гэж байна л да. За тэгэхээр энэ аргын давуу тал нь бол үр дүн нь удаан хугацаанд үр дүнгээ өгдөг. Мөн одоо эдгэрэх хугацаа нь бол богино байдгаа гэж ингэж тайлбарлаж байна. 선생님 그러면 미니 эрпитин의 장점이 뭘까요? 첫 번째는 회복 기간이 굉장히 짧다는 거고요. 예. 예를 들면은 그 테이프를 얼굴에 한 나흘 정도만 붙이고 있으면 되고 네. 일주일 정도면 되면은 뭐 완전히 회복이 가능하고요. 일주일 정도요? 네네. 네. 두 번째는 흉터가 없어요. 흉터가 없다고. 네. 뭐 간혹 이제 저희가 찾지도 못할 정도로 흉터가 없는 경우도 있고요. 그래서 흉터가 없고 그 다음에 효과가 비절개 리프팅에 비해서는 훨씬 오래 가고요. 네. 그래서 한 번 했을 때 2년 이상 갈 수가 있고요. 네. 그리고 이 마지막이 이제 제일 큰 장점인데
예. 이거는 나중에 네. 또 한번 교정이 가능합니다. 이 실을 이용해서. 아, 그래요? 예. 그래서 만약에 나중에 느끼셨을 때 좀 처진다. 네. 또 조금 결과가 좀 다시 재발하는 것 같다. 이렇게 느끼시면 간단하게 예전에 그 실을 넣었던 구멍을 다시 네. 열고요. 그때 그 고정했던 매듭을 뒤로 당겨주기만 하면 다시 쫙 올라옵니다. 그러면 이 두 번째 교정의 기간이 뭐 정해진 기간이 아니고요. 있어요? 아니면 예, 보통 이제 저희한테 오시는 경우에 네. 최소한 1년 정도는 있다가 오시고요. 네. 예, 그래서 2년 정도 저희가 평균적으로 2년. 수술 첫 번째 수술 후에 한 2년 정도에 네. 이제 좀 다시 좀 아쉬워지시면 네. 오시면 간단하게 그냥 실 새로 넣지 않고 그 매듭만 뒤로 보내면 또 한 2년 정도 더 가실 수가 있으니까 예, 굉장히 큰 장점이죠. 네. 예. За эмчтэй одоо тодруулаад тавьсан дараагийн асуулт маань бол энэ одоо миний репитинг гэдэг байгаа энэ мессеж хэлбэрийн одоо хамгийн сайн дагуу тал нь юу вэ гэхэд гэж асуусан байгаа. За нэгдүгээрт бол маш богино хугацаанд одоо итгэрдэг. Ялангуяа ихэвчлэн одоо 7 хоногийн дараа ихэвтэл те ямар ч одоо мессеж хэлбэр хагалгаа хийлгээгүй юм шиг л те ийм өдөр тутмын амьдралтаа бол те чөлөөтэй оролцохын боломжтой байдгаа гэж ингэж ярьж байна. За хоёрдугаарт нь бол ямар ч одоо шарах сорив байхгүй те нөгөө толгойн үсэн дотор бол жоохон цэцэлт хийдэг гэсэн те бид нар ч баг өөрсдөө тэрийгэ баг буцаад болохооргүй хэмжээний тийм одоо сорив бол үлддэггүйгээрээ бол давуу талтай. Гуравдугаарт нь бол хаалгааны бус аргын хаалгааны бус аргаар хүчлээг одоо засахгүй сайхны мессеж хэлбэрийн аргатай харьцуулахад бол үр дүн нь бол урт хугацаанд одоо үр дүнгээ өгдөг гэж байна л да. Хөвчлэн бол 2 жилээс дээшээ тийм хугацаанд бол үр дүнгээ өгдөг. За хамгийн сүүлд дөрөвдүгээрт нь одоо хамгийн энэ аргын одоо хамгийн чухал давуу тал нь юу гэдэг вэ гэхээр хоёр дахь бол засах боломжтой байдаг гэж байна л да. За тэр нь энэ юу гэсэн үг вэ гэхээр үсэн дотор нь зүсэлт хийгээд утас гүйлгээд одоо татцсан байгаа шүү дээ. Тэгэхээр 1 жил юм уу 2 жилийн дараа одоо дахиад одоо нүр арьс маань жоохон одоо унжиж эхэлж байна даа ч гэх юм уу те ингэж мэдрэгдэх юм бол ирээд одоо тэр зөвхөн тэр нэг өмнө тавьсан байгаа утсаа татаад дахиж одоо 2 дахь шатны таталтыг бол хийх боломжтой байдгаараа их давуу талтай гэж байна л да. За тэгэхээр ихэвчлэн бол одоо нэмээд би бол асуулаа. За энэ одоо 2 дахь таталтаа хийлгэхэд нь бол заавал тогтсон хугацаа байх уу гэсэн чинь тий хугацаа бол байхгүй. Өөрөө одоо дахиад тодорхой хэмжээгээр нэмэлт засвар одоо хийх шаардлагатай боллоо гэж одоо мэдэрсэн үедээ л ирэхэд болно. Ихэвчлэн энэ одоо мессеж хэлбэрийг хийлгэсний дараа ирж байгаа хүмүүсийг харахад бол хамгийн багадаа бол жилийн дараа за тэгэл дунджаар 2 жилийн дараа ирдэг. 2 жилийн дараа ирдэг гэж байна. Тэгэхээр 2 жилийн дараа ирэхэд нь бол ерөөсөө хялбархан тэр утсыг нь татаад тодорхой хэмжээгээр бол хүчлээг нь засах үндсэн арсыг нь бол засах эмчлэх ийм боломжтой арга юм аа гэж ингэж тайлбарлаж байна. 선생님 우리가 대화하는 시간이 또 한계가 있어가지고 네, 시간이 다 된 것 같습니다. 네. 그래서 마지막 질문을 하고 오늘 인터뷰를 마치도록 하겠습니다. 그럼 안티에이징의 특화된 병원 선택을 위해서 가장 유심히 체크해야 될 부분들이 무엇일까요? 이게 아마 관심 있는 분들한테 가장 중요한 질문인 것 같아서. 이제 저는 주로 안티에이징 수술만 하기 때문에 그렇게 말씀드리는데. 그 안티에이징 수술은 사실 젊은 분들이 하는 그런 수술하고는 이제 많이 다릅니다. 네. 일단 목표가 상당히 차이가 있고요. 네. 첫 번째는 젊은 분들은 얼굴을 바꾸기 위해 수술을 하지만 안티에이징 수술은 예전에 아름다웠던 모습으로 돌아가는 걸 선호하십니다. 즉 자연스럽게 본인의 예전 모습을 찾아가는 그런 거를 더 원하십니다. 그래서 젊은 분들 하는 방식으로 수술했을 때 나이 드신 분들한테는 맞지 않는 경우가 상당히 많습니다. 예, 그래서 그러한 것들을 잘 해줄 수 있는 그런 경험이 많은 그런 의료진을 찾는 것이 가장 중요할 것 같고요. 두 번째는 대부분 연세가 있으시면은 건강에 어떤 이 문제가 있을 수 있습니다. 그리고 젊은 만큼 이렇게 젊지 않겠죠, 몸도. 그래서 그런 몸 상태를 잘 관리해 줄 수 있는 안전하게 수술할 수 있는 그런 병원을 찾으시는 게 제일 중요합니다. 그래서 어떤
마취나 수술에 대한 안전성, 그 다음에 수술 관리를 어떻게 할 수 있는지 이런 거에 대한 충분한 검증이 되어 있는 병원이 를 찾으시는 게 중요하다고 말씀드릴 수 있습니다. 예. За тэгэхээр бидний цаг бас одоо хязгаартай байгаа болохоор өнөөдрийн ярилцлагын цаг маань бол ер нь дуусах тал руу хандж байна. Тийм болохоор эмчтэй бол одоо сүүлийн асуултаа бол тавилаа. За тэгэхээр өвчлөлийн эсрэг одоо мэд засал хийх гэж байгаа хүмүүсийн хувьд одоо эмнэлгээ сонгоход нь эмнэлгээ сонгохдоо юуг анхаарах хэрэгтэй вэ? Тэр талаар та давч тайлбар өгнө гэсэн юм асуултаар бол өнөөдрийн одоо ярилцлага бол дуусах гэж байна. За тийм ч мэнүү хариулахдаа. За тэгэхээр энэ анти-эйжинг буюу одоо таталт хийх энэ би бол одоо энийг хариуцсан мэрэгжлийн эмчээ. Тийм учраас өөрийнхөө туршлагаас хуваалцахад бол залуу хүн дунд насны одоо ч юм уу нас агсан хүн хоёрын хооронд энэ хаалганы бол асар их одоо зорилгын хувьд бол асар их өөр байдаг гэж байна л да. Яагаад вэ гэхээр залуу хүмүүс бол ихэвчлэн нүүрнийхээ хэлбэрийг өөрчлөхийн тулд хаалгаа хийлгдэг. Дунд насных нь болохоор эртний одоо дүр төрхөө эртний тэр одоо сайхан гоо үзэсгэлэнгээ буцааж одоо тэр дүр төрхөө буцааж одоо олохын тулд бол ихэвчлэн одоо анти-эйжинг буюу энэ мэс ашиглалтуудыг бол хийлэгдэгээ. Тийм болохоор энийг одоо бас ялгааг нь ойлгож одоо зөв мэс ашиглалтыг хийх одоо ийм туршлагатай эмчийг судалж хайж одоо олж очиж ийм эмчээр хийлгэх нь бол нэгдүгüрт маш чухал байдаг гэж байна. За хоёрдугаарт бол ихэвчлэн одоо өвчлөө хөгшрөлт, арсны хөгшрөлт гэх юм бол мэдээж хэрэг дунд насныхан дундаас дээш насныхан ихэвчлэн тохиолддог учраас энэ насны хүмүүсийн хувьд бол бие хааны хувьд бол бас эрүүл бус асуудалтай өвдсөн өвчтөө байх ийм байдал бол одоо их байдаг, ихэвчлэн байдаг. Тийм болохоор энэ одоо биеийнх нь эрүүл мэндийг бас давхар одоо анхаарч өгөх давхар одоо энийг нь бас шийдэж өгөх ийм эмнэлгийг одоо хайх нь бол их чухал байдаг. Ийм эмнэлгийг сонгох нь бол их чухал байдаг гэж байна л да. За тэгээд мэдээж эерэг одоо хаалгаа хийх явцад одоо мэдээ алдуулах хаалгааны аюулгүй байдал хаалгаа хийх аюулгүй байдал нь одоо хуулийнхаа дагуу дүрм журмынхаа дагуу одоо хүлээн зөвшөөрөгдсөн тийм одоо найдвартай эмнэлгийг сонгох нь бол маш чухал байгаа. Тэгэхээр ийм эмнэлгийг бол одоо сонгож одоо хаалгаа хийх юм бол асуудал байхгүй гэсэн ийм хариултыг бол эмч маань бол өгч байна. 네, 선생님 감사합니다. 시간 관계상으로 오늘 인터뷰를 여기까지 하고 마치도록 하겠습니다. 오늘은 성형외과 특히 안티에이징에 관련해서 다양한 정보를 우리한테 알려주셔서 감사하고요. 성형에 관심을 갖고 있는 전취자들에게 큰 도움을 됐을 거라고 생각합니다. 예, 바쁘신데도 불구하고 소중한 시간을 내주셔서 정말 감사드립니다. 선생님 감사합니다. 네, 감사합니다. сонсогчдоо өнөөдрийнхөө ярилцлагыг энэ түргээд өндөрлж байна. Бүгд найрамдах Солонгос улсын Апгужон дүүрэгт байрлах JK гоо сайхны эмнэлгээс 9 дахь удаагийн дугаараа бэлтгэн хүргэлээ. Өнөөдрийн нэвтрүүлэгт маань JK гоо сайхны эмнэлгийн гоо сайхны мэс заслын эмч Пэж Хүнсон эмч маань өргөдөн ирж өвчлөөний эсрэг гоо сайхан гэсэн сэдвээр сонирхолтой мэдээлэл өглөө. Манай радио Сөүл хотод үйл ажиллагаа явуулж буй MDK эрүүл мэндийн мэдээллийн төвтэй хамтран бүгд найрамдах Солонгос улсын алдартай томоохон эмнэлгүүдийн нэр хүндтэй эмч нарыг урин сонсогч та бүхэнтэйгээ уулзуулж байгаа илээ. Өнөөдөр та бүхэндээ 9 дахь дугаараа бэлтгэн хүргэлээ. Магадгүй өнөөдөр манай нэвтрүүлгийг анх сонсож буй сонсогч байгаа болов уу гэж бодож байна. Тэгвэл өмнөх дугааруудыг mjradio.com гэсэн хаягаар орж радио гэсэн булангаас зочин эмч нэвтрүүлгийг дахин сонсох боломжтой байлээ. Ингээд сонсогч та бүхэндээ ирж буй 7 хоногта эрүүл энх инээд хөрөөр дүүрэн байхын эрүүл тавьж эрүүл бид саруулхан оршин гэсэн сайхан үгээр өнөөдрийн нэвтрүүлгийг өндөрлөё. Сонсогчдоо баяртай. Солонгосын MDK Medical компани. Бид Солонгосын эрүүл мэндийн яамнаас магадлан итгэмжлэгдсэн эмнэлгүүдэд очих монгол иргэдэд бүрэн цогц үйлчилгээг үзүүлж байна. Бид таныг өөрийн компанийн нэрээр Солонгост урихдаа бичиг баримтын орчуулгаас эхлээд эмнэлгийн сонголт, эмчилгээний өмнөх болон дараах хяналт Солонгос улсад байх үеийн бүх төрлийн үйлчилгээг найдвартай үзүүлж байгаа тул та бидэнд итгэж хандаарай. MDK Medical компани харилцах утас 9831 6848 тэг 10 83 83 88 34.